Орой минь төргөөцөгчтэй урлаг тэл сэтгүүлийн шин дугаар эхлэж байна. Хүн амьдарч байх хугацаанда өөрийнхөө хувь тавилан бүтээдэг гэдэг үгээр нэвтрүүлгээ эхэллээ. Энэ сард үндэсний урлагийн театрын удирдаач Мөнх Баяр Казахстан улсын нийслэл Астана хотод болсон Вена Классик фестивальд урилгаар оролцоод ирлээ. Энэ мэдээллийг дэлгэрүүлэн хүргэе. Хоёр оноос үндэсний урлагийн их театрт морин хуурч мэрэгжлэрийн ажиллаж байсан Эрдэнэ Баатарын Мөнх Баяр өөрийн авьяас чадвар бэлэг оюунаан үргэлж хөгжүүлэн суралцсаар 2019 оноос эхлэн үндэсний урлагийн их театрын удирдаачаар ажиллах болсон. Морин хурч удирдаач Мөнх Баярын мэрэгжлийн багш нар нь урлагийн гавьяац төгөлтөн Буян Баатар, Чин Батнар юм. Мөнх Баяр багшныхаа зааж сургасан бүхэл зүйлсийг чандлан сахиж ур чадвараа улам хөгжүүлсээр байна. Өнгөрсөн онд Казахстан улсын нийслэл Астана хотын дүүрийн театрын ерөнхий удирдаач Абзал Мюхеттиний зохион байгуулсан олон улсын залуу удирдаачдын сургалтанд Мөнх Баяр хамрагджээ. Энэ үеэр түүнийг театрын ерөнхий удирдаач ирээдүйтэй авьяаслаг залуу хэмээн үнэлж, энэ сарын 13-ны өдөр болсон Вена Классикс фестивальд урьж оролцуулсан байна. Оны өмнө Астана операгаас над руу холбогдоод одоо 1 сарын 13-наас 2 сарын 2-ны хооронд Вена Классик Мьюзик фестивал тоглолтын маань нээж одоо манай Астана симфо оркестртэй удирдаж ингэж бүтээлээ төлөвлөлөөч гэсний одоо урилгыг би бол маш одоо баяртайгаар хүлээж авч 1 сарын 5-нд Астана хотыг зорьсон. Энэ удаагийн онцлог болохоор олон улсын залуу одоо гоцлол хөгжимчд мөн дээрэс нь олон улсын авьяаслаг одоо залуу удирдаачдыг урьж оролцуулдгаараа маш онцлог байнга одоо өөрийгөө хөгжүүлэх юм байх ёстой удирдаач хүмүүс. За тэгээд сая энэ Вена Классик Мьюзик фестивал болохоор Словян улсын Хано гэж дөрийн чадрын туслах удирдаач залуу ирсэн. А мөн Япон буюу одоо Хятадын удирдаач Коки гэж одоо мундаг удирдаач залуу байсан. Тэр болохоор Вена хотын дөрийн чадрын туслах удирдаачаар ажиллаж байгаа. Ийм одоо хоёр залуутай хамт ихний тоглолтоо би өөрийн яг репертуараар тоглоод тэгээд одоо дараагийн 7-7 хоногудаар тэр хоёр залуучууд маань ингэж тоглолтуудаа хөрөх байгаа. За оркестрийн хөгжимчд тэгээд тэр орчин бол үнхээр гайхамшигтай. Хөгжимчдийн ур чадвар бол олон жил нөгөө орсон шкалаар явчихсан. Тэгээд Оросд маш мундаг боловсрал эзэмсэн. Яг жинхэнэ одоо оркестрийн мэрэгсэн оркестрантууд бол тэнд намаа хүлээсэн. Тэгээд хамгийн гол зүйл бол ерөөсөө би өөрийгөө бэлдэх, өөртөө ажиллах л байсан. Вена Классикс фестивалийн нээлтийг удирдаач Мөнх Баяр сууд хөгжмийн зохиолч Моцартын Фигарогийн хурим дүүрийн удирдахл хөгжмөөр нээсэн бол үргэлжлүүлэн Агва хөгжмийн зохиолч Бетховны 1-р симфони 4 анги болон Хийлийн концертийг тус тус тайзнаа төлөвлөвлжээ. Фестивалийн гоцлол хөгжимчнөр Алдарт Хийлч Багдад Авилханов оролцсон байна. Астана хотын дүүрийн театрын удирдлагуудын зүгээс надад сая яг тоглолтын орой бол би бас уулзалт хийсэн. За тэгээд тэр уулзалтан дээр 4 сарын нэг ихээр ч юм уу ахиж Астана операд очиж нэг тоглолт хийгээд мөн нэг жижиг хоёр хотын филармони оркестртай бас кастрол товер концертыг хийхээр ингэж төлөвлөд явж байна. Би бол маш гайхамшигтай хоёр багштай хүн. За энэ хоёр багш бол намайг одоо эстэй гарыг минь ганцхан төлөвийн минь дөрөөнд төрөж өгсөн юм гайхамшигтай хүмүүс. Энэ хоёр багшаасаа одоо насаараа суралцгал одоо ийм л зоригтой би явж байна. Оюутан ахуй цагаасаа эхлэн өөрийн бүтээлийг тайзнаа тоглож ирсэн морин хуурч удирдаач Мөнх Баяр бүгд найрамдах Солонгос улс, Япон, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс, Америкийн нэгдсэн улс, Турк, Тайван, Таиланд зэрэг олон улсад эх орныхоо нэрийг дуурсгасаар ирсэн. Удирдаач хүн тайзан дээр байгаа бүх хөгжмийн дуугаралтыг мэдэрдэг. Тоглох зохиол бүтээлээ нарийн судалсан. Олон хөгжимчдийг нэг хүн шиг тоглуулах чадвартай байдгаараа гайхамшигтай. We'll be right back.
Урлагт сэтгүүл Монголын хамгийн анхны хүмүүсийн пензний талаарх мэдээллийг онцлон хүргэх гэж байна. Энэ пензийг хүмүүж Минд Баяр гаргасан юм. Монгол ард түмний утга соёлын өвийн нэгэн төрөл болсон хөөмийлэг хурлаг нь эртний өвөг дээдсийн дунд үүсч бий болсныг монголчууд идэвхтэй хүртэл өвлөн уламжилсаар ирсэн билээ. 2004 онд соёл урлагийн эсрэгэлд хөөмийн дээд боловсролтой мэрэгжилтэн анх удаа бэлтгэж эхэлсэн нь хөөмич Минд Баярын хойд өөрийгөө хөгжүүлэх том үүдийг нээж өгчээ. Ингээд Монголын хөөмийн урлагийн анхны төгсөгч болсон цагаас эхлэн энэ л урлагаан бусдад сурталчлан танилцуулсаар өнөөдрийг хүрч байна. Би өөрөө говийн хүн. Манай гов бас уртлын дуу. Тэр дундаа дунд говоос дуу хорын үлгий гэж бид нар ярьдаг тийм ээ. Тэр нутгт төрсөн, тэр нутгийн уснаас ууж хөрсөнд нь хүн болсон. А төгснөөсөө хойш бол бүгд нэр хэвтер дулс одоо анхны мэрэгчлэн ангийн нэх багшаар томилогдож ажилласан. Багшаар ажиллаж байх хугацаанд уран бүтээлийн маань эхлэл тавигдсан. Анхны уран бүтээл маань Монгол улсын төрийн сорилт Хөлмийн Баатар шар бүж хүний манан гэж бүтээлийг сонгон авч Монгол улсын филармоний уран сайхны өдөртөгч төвшин сайхан гэж хүний найруулгаар анх удаагаа одоо Монгол хүмүүсийн эсрэгэн төрлөөр буюу хүмүүсийн одоо гал амьсүмс гэдэг энэ төрлийг нь барьж хөөмөлсөн. Айлгуу буюу тэр дугалтаараа хүнд өөрөө бие юу хэлээд байгааг ойлголдог. Хөөми гэдэг урлаг маань өөрөө Монголын сонгодог бидрийг тижээгч үндэс гэж би бодож байгаа. Зөвхөн хөөми биш тийм ээ. Бүтэн дуу, бие биелгээ, морин хуур энэ бол бидрийг тижээгч үндэс тийм ээ. Тэрийг услахын тулд бид нар суралцах ёстой. Бид нар суралцаад энэ мэрэгжлийн эзэмшээ явж өгнө гэдэг бол бид нар тэр үнсээ өсөлч ана гэж би ойлгож байна. Хөөми бол байгальтай хамгийн хойр урлаг. Магадгүй нарийн торгон эсгрэг бид салхины чимээг дүүрэж сурсан байх. Сүрлэг уулсаас урсаж байгаа ширүүн урсгалтай голд чулуу хагших чимээг дүүрэж бид харьхраа хөөмийг сурсан байж мэднэ. Хит техникчсэн, хит хотчсэн энэ нийгэмд биеэсээ байгалийн чимээг гаргаад явж байхад салхи нэг зөв иргэндээ хэмээн ярих Минд Баяр. Өдгөө 20 гаруй жил хөөмийн урлагийг эх орондоо болоод гадны улс орнд танилж явна. Минд Баяр олон улсын салхиар дуулагч тэмцээн болон Болгар улсад болсон дэлхийн язгуур урлагийн их наадамд тэргүүн байр эзэлж байсан юм. Хөөмич Минд Баяр Монголдон анхны хөөмийн пензийг гаргалаа. Пенз гаргах санаа нь анхны уран бүтээлийн хийсэн тэрэл цагаас үүдэлтэй. Олон жил судалсны эцэст өөрийн онцлогийг илэрхийлэн харуулсан бүтээлийн ийхүү гаргажээ. Пензний их бэлтгэлийг Герман улсад хийсэн бөгөөд улсын филармоний уран сайхны удирдагч Морин Хуурчуулгын ерөнхий удирдаач урлагийн гавьяа цэцэрлэгт төвшин сайхан өвжмийн продюсераар ажиллажээ. Төвшин сайхах маань намайг хэлсэн. За минь одоо Монголын хөөми гэж ярив. Говийн буюу баруун алтайн гэж байлээ. Зорхтой уран бүтээл хийх гэдэг бол эр хүний тууштай зан. Тийм учраас миний одоо чи уран бүтээлүүдэд хийж гэн одоо бүх юм хийж байгаа учраас пензан гарга гэж одоо зориг оруулаад. Тэгээд зоригндоо пенз руу одоо 4 жил гарын хугацаанд хөдөлтөж жаад пенз гэж тэр сайхан хөгжмийн бүтээлийг одоо энэ тийм төмөн төгөөдэй тэр сайхан юм хийх зорьсон. Магадгүй нэг өөр их хүссэн болоо тэр ч юм уу сонсогдох нь CD-нээс өөр тийм MP-нээс өөр одоо юу гэдэг хөгжмнөөс өөр тийм одоо хөгжим тоглуулагч буюу бидний дээр үүд одоо ярьдаг гэсэн магнит по юм ямар хөгжим гэдэг лээ тийм ээ. Тэр хөгжмөөс өөр сонсогдоод эхлэнгүүт аюух байрлалт юм лээ. Тэгэнт зоригтойгоор дээрээс нь бас CD-гээ давхар хэвлүүлсэн. Миндэгийн шилдэг бүтээлүүд таахгүй. Миндэс masterpieces гэдэг. Бусдаар хөөми шилдэг бүтээл биш. Миндэгийн шилдэг бүтээлүүд. Пенз гаргаснараа надад их бас тийм гайхалтай давуу талууд орж иж байгаа юм л да. Барууны орны мундаг том хөгжим продюсерууч хамтарч уран бүтээл хийсэн юм саналыг хөргөлсөн байгаа. Одоо тэр үгээ гол анхаарлаа төвлөрүүлсэн ажиллаж байна. Пенсн маань буюу СИД-д орсон бүтээлүүд маань дандаа академик буюу мэргэжлийн түвшинд ижил яригдж байгаа л да.
Мэргэжлийн төвшин гэдэг маань юу гэхээр тэнд би оркестр хөгжим юм байна тийм ээ. Монгол үндэсний найрлыг, клевер найрлыг ингээд уран бүтээлд оруулалт ашигласан учраас дараагийн бүтээл маань магадгүй одоо чуугийн хөгжмөлтэй хийхийг зорж байгаа. Хөөмийн анхны Пенз болон СД-ний нээлтэд хүн театрт хийсэн. Хөөми Чминд баяр уламжлал хийгээд нүүдэлчдийн ах уу баялаг түүхээс үүдэлтэй соёлын хэлбэрт дутуу мөхс хандаж үл болохыг ойлгож, илүү нарийн шимтэн ойлгох ёстойг энэ цагдур мэдэрсний учраас энэ хөө Пенз болон СД-гээ гаргалаа гэж СД-нийхээ нүүр намд бичэн үлдээжээ. Энэ цомог нь дэлхийд дахнаа Монголын сурчлан таниулахад чухал үүрэг гүйцэтгэн дамжиггүй үзье. Хорвоо ертөнцид олон төрлийн чимээ авиа шуухан байдаг. Гэсэн ч хүний сэтгэлийг хөдөлгөх тэр авиа чимээнүүдийн дээд нь хөөм юм лээ. Сууд хөгжмийн зохиолч Бетховен, Моцарт нарын бүтээлүүд энэ сарын 27-ны өдөр Улсын филармоний концертын танхимд игшгэлтээ. Монгол Улсын филармоний уран бүтээлчид сууд хөгжмийн зохиолч Моцартын Мендельсон өдөртө зориулсан сонгодог хөгжмийн концерт зохион байгууллаа. Тоглолтыг Улсын филармонийн ерөнхий удирдаач Нямдаш үдирдсэн бол Монгол улсын соёлын гавья цэцгэлтэн буян хишиг хөтлөгч тайлбарлагчаар ажилласан юм. Тоглолтод Улсын филармонийн симфон оркестр болон соёлын тэргүүний ажилтан гоцлооч инх туул оролцжээ. ...2023 оны анхны тоглолт болж байна. Симфон оркестр хувьд төдийгүй манай Улсын филармонийн хувьд энэ жилийн анхны тоглолт болж байна. За энэ анхны тоглолтороо бид нэр Австрийн Германы хөгжмийн зохиолч Вольфганг Амадеус Моцартын одоо кларнет хөгжмөөр зориулсан концерт, мөн Людвиг Бетховены 6-р симфоник тоглож одоо энэ жилийнхээ нээлт гэж байна да. Альва улсын филармонийн урын сан гэдэг бол дэлхийн сонгодог бүтээлүүдийг одоо бүгдийг нь тоглож нийтэд танилцуулах үүрэгтэй. Моцартын энэ кларнет хөгжим зориулсан концертыг урд нь бол манай хөгжимч тоглож байсан, Монгол хөгжимчд. Энэ Бетховены 6-р симфони буюу Пастаральный симфони гэдэг бүтээлийг бол Монгол улсад одоо анх удаагаа тоглож байна. Манай нийгэм бол одоо анх удаагаа танилцсаж байна гэсэн үг. Бетховены зохиолын хувьд бол одоо Бетховен нийтдээ 9 симфони бүтээсэн гэдэг бол энэ 6-р симфони бусад зохиолуудаас нэлээ өөр үүс байдаг. Ерөөсө ганцхан симфон одоо ийм хөтөлбөртэй симфоник бичсэн байдгийн. Энэ зохиолыг сонгосон учир маань манад одоо хэдийгээр манайх 65 жилийн төвхтэй оркестр боловч энэ зохиол бас орхигдсон байсныг бид нар бас одоо энэ жил толилуулж нийт түгэх гэж. Энэ 6-р симфоник таван хөгжмийг хүм бүрт уриандор бүхий л уран бүтээлийн үзэгч төмөндөө хүргэж байгаа Монгол Улсын филармонийн симфон арил хөгжим сонгодог хөгжмийн концертараан Хуран чуулсан үзэгч төмөнийхэн мэлми болоод сэтгэлд яруу тансгийн гайхамшгийг мэдэрүүлсэн юм. Төрийн шагналт ардын жүжигч намсраживийн нэрмжит улсын филармон, симфон арил хөгжим, баян монгол чуулга, морин хуурын чуулга, дуучид гэсэн уран бүтээлийн бүрэлд хүнтэй ажилдаг Монголын мэрэгжлийн хөгжмийн урлагийн төв байгуулга билээ. Өсвөрийн төгөлдөр туурчдын улсын 5 дахь уралдаан амжилттай зохион байгуулагдаж, энэ сарын 27-ны өдөр шилдэгүүдэд шалгуурлан гала тоглолтоо хийлээ. Энэ жил наадам, дээлтэй дурсах, хаан хөгжим нэрнээр зохион байгуулагдсан юм а. Энэ удаагийн уралдаанд байна. Чехийн хөгжмийн дээд сургуулийг үүсгэн байгуулагч, нэрт хөгжмийн зохиолч, төгөлдөр хуурч Бедржих Сметаны нэрмжит олон улсын төгөлдөр хуурчдын уралдааныг 2013 оноос эхлэн манай орондоо зохион байгуулж эхэлсэн юм.
Өсвөрийн төгөл төр хуурчдын улсын 5 дугаар уралдаанд нийт 100 гаруй хүүхэд бүртгүүлсэн байна. А англил буюу мэрэгжлийн суралцагчид 2 насны англилд өрсөлдсөн бол Б англил болох сонирхон суралцагч хүүхдүүд 3 насны англилд авиас билгээн сурсан юм. Бид нэр тэмцээний өдөрдөмжийг 9 сард гаргаад тэгээд сая 1 сарын 21, 22, 25-нд хүүхдүүдэд шалгаруулад өнөөдөр эцсийн байдлаар шангилаа гардуулж шангилтуудын концерт болох мөч ирсэн байна. Монголын төгөл төр уурын сургалтын уурын санд Чехийн төгөл төр урт зориулсан тэр бүтээлийг төлхөө оруулж ирж байгаа нь энэ уралдааны маань ерөн давуу тал. Тэгээд 2013 оноос зөвхөн мэрэгжлийн хүүхдүүд бас ингээд тоглодог байсан бол сонирхогч хүүхдүүд бас ингээд тоглож ирж байгаа нь өнөөдөр одоо бидний маш бахархууштай үйл явдал болж байна. Тэгээд жил ирэх тусам хүүхдүүдийн маань амжилт тий сайжирч байна. Хүүхдүүд маань ур чадвар нэмэгдэж байна. Гол баярж байгаа зүйл маань бол энэ л байна. Уралдааны насны ангилал 10-аас хүртэлх 11-ээс 13, 14-ээс 16 гэсэн одоо яг өсврийн одоо ид сурч байгаа хүүхдүүдийн дунд явагдаж байгаа. Шикулка хөгжмийн сургууль анх төгөл төр хурцтын улсын уралдааныг санаачлан зохион байгуулж эхэлсэн. Энэ жил уралдааныг Чехийн элчин сайдын яам, Монгол улсын соёлын яам, Монголын хөгжмийн зохиолчдын холбоо, Монгол Чехийн хэл соёлын төв, мэрэгжлийн төгөл төр хурцтын багш нарын холбоо хамтран зохион байгуулсан юм. Шүүгчээр хөгжим судлаач Мөнгөн Сүв, Монгол улсын консерваторийн сонгодог хөгжмийн сургуулийн захирал Ган Чимэг, соёл урлагийн их сургуулийн багш дид профессор төгөл төр хурц Инх Төрнар ажиллажээ. Конкурс болгон өөр нэгсэн ач холбогдолтой, зорилготой, программын шалгуур үзүүлэлтэд агуулгатай байдаг. Яг энэ Смитны нэрмжтэн конкурс бол бас яг өөр нэгсэн програмтай шалгуур үзүүлэлттэй л тийм. Ялангуяа мэрэгжлийн англил буюу англил дээр заавал тоглох програмаар Смитны цохол ордог байгаа. За мөн санаатны бас нэг анги тоглодог тийм ээ. Б англил буюу сонирхчдын англилд бол бид нар энэ жилдээ бас арай өөрөөр зохион байгуулсан санаатны нэг анги буюу дээрэс нь чирний эцүүдийг бид нар оруулж өгсөн. Одоо иймэрхүү програмтай уралдаан нь зохион байгуулагдсан. За өмнө нь бол энэ Смитны зохиолыг бас яг бид бас их сайн мэддэггүй байсан. Яг энэ Смитны зохиолороо дамжуулаад юу хэлэх гээд байна гэхээр Монгол Чехийн соёлын хөгжлийн бас энэ гүр болж өгч чадчихаг юм. Одоо ингэснээрээ бид нар Чехийн өв соёл, үх төөх за хөгжимтэй бас танилцчих шүү дээ. Тэгээ хүүхдүүд маань ч гэсэн ингэж хараад байхад яг Смитны зохиолыг бол одоо бас тодорхой хэмжээнд бас ойлгодог болцсон байна. Тодорхой хэмжээнд бас мэдэрдэг болцсон байна. Бас хүүхдүүдийн маань бас урын санд байх хойшд бас хүүхдүүд маань бас ингэж тоглож байгаасай гэж бас их хүсэж байна. Дээлтэй дуурсах хаан хөгжим Уриандор зохиогдсон уралдааны Б англилын Гран-при шагналыг Ган Эрдэнэ Марл хүртсэн бол мэрэгжлийн англилын Гран-при шагналыг Монгол улсын консерваторийн төгөл төр хурийн тэнхимийн сурагч Давадоржийн Танхилуун хүртлээ. Ингэснээр Давадоржийн Танхилуун дэлхийн тайзнаа зохиогддог Шикулка Сметаны нэрэмжит олон улсын өсвөрийн төгөл төр хурцтын уралдаанд оролцох эрхээр шагнагдсан юм. Бүх хүүхдүүдээ авиастай сургалцлаа хүндэтгэе. Монголын хөгжмийн зохиолчдын холбооноос жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Морин хур наадмын бүртгэл эхэлсэн байна. Уг наадам энэ жил 35 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Монгол төмний дууны урын сан, ай айлг хэлбэр, хөгжмийн найруулгыг шинчилсэн содон бүтээлээр баяжуулан үндэсний дууны сан бүрдүүлэх зорилготой Морин хур 35 наадмын бүртгэл энэ сарын 22-ны өдрөөс эхэллээ. Морин хур наадамд мэрэгжлийн хөгжмийн зохиолчд, ая зохиогчд, яруу найрагч, дууны шүлэг сонирхогчд оролцох боломжтой. Уг наадмыг анх Монголын үндэсний олон нийтийн телевиз болон Монголын хөгжмийн зохиолчдын холбоо хамтран 1988 онд зохион байгуулж байсан юм а. 2023 оны туул ажлын морин хур наадам бол өөр хэлбэрээр явагдана. Тэгэхдээ баг зэрэг мотивац хийгдэж явна, шууд юмыг өөрчилж өгөх гэхээр бас арай болохгүй. Энэ жилийн наадам яаж явах юм бэ гэвэл энэ жилийн наадам 1-р шат 2023 оны 2 сарын 12-нд Улсын филармоний
концертын зааланд. Төгөлдрууртай босод хамсраатай явагдах нэ энэ бол 1-р шид. Энэ морин хуур наадмын хүрээнд нэг сайхан ажил шинээр орж ирж байгаа. Энэ бол дуу судлал 2023 гэдэг нэртэй эрдэм шинжилгээний хурал. Дуу судлалын эрдэм шинжилгээний хурал манайд огт болж байгаагүй. Энэ анх дугаар хурал. Их олон талын хөгжим судлалын, үг судлалын, шүлэг судлалын одоо их олон гоё хилтгэлүүдийг бэлдэж сайхан тийм шинжилх ухааны талаас нь сайхан ойлголт өг ийм хурал болно. Дуу судлал 2023 эрдэм шинжилгээний хурлыг Монголын зохиолчдын холбоо, Монголын хөгжмийн зохиолчдын холбоо хамтран зохион байгуулж байна. Эрдэм шинжилгээний хурал орчин үеийн хөгжмийн урсгал, орчин цагийн уран сайхны таалалд нийцсэн дуу хөгжим, дуугаар дамжуулан дэлхийд эх орныхон бүтээлч үйлдвэрлэлийг таниулах гээд олон сэдвийн хүрээнд болно. Хурлыг соёл урлагийн их сургуулийн хөгжмийн урлагийн сургууль удирдан явуулна. Энэ хурал Морин хуур наадмын хүрээнд болж байгаа томоохон үйл ажиллагаа болж байна. Морин хуур наадам мэрэгжлийн дуу, нийтийн дуу, хүүхдийн дуу, орчин цагийн дуу гэсэн дөрвөн номинацаар явагдах бол оролцох дууны бүтээлийн хувьд 2022 онд зохиогдсон ямар ч сэдвийн дуу байж болно. Заавал тийм мэрэгжлийн хүмүүс орох шаардлагыг бол эмжлээс тавихгүй байгаа. Ер нь бол яг дэлхийн нийтийн чиг хандлагч гэсэн ер нь бол тэр ай зохиогч нар тэр songwriters festival гэжтэй хийдэг. Тэдний одоо тэр дэвшилттэй талуудыг бас харж энэ тэр. Ер нь зэрэгтлийн нийт үзэгчдийн хүсэл сонирхолд яаж нийцүүлэх вэ гэдгийг л харгалзаж байна доо. Тэгээ дууны бүртгэл бол хөгжмийн зохиолчдын холбоо гэдэг албан ёсны пэйж хуудас байдаг. Энэ хуудсан дээр орохоор бүртгэл яаж явагдах журам тэгээ тухай өгсөн холбоос болон тэр түүнд холбоотой QR код ба түүнийг уншуулаад одоо хаанаас ч ороо бүртгүүлж болно tie. Морин хуур наадмыг мэрэгжлийн хөгжмийн зохиолч, хөгжим судлаач, яруу найрагч, дуучтаас бүрдсэн 9 шүүгч, шүүн тунгааж 25 хүртэлх оноо өгнө. 1-р шатнаас нийт 20 дуу болон дуучдыг шалгаруулан гала тоглолтон 2-р сарын 17-ны өдөр хийх юм. Монголын балетийн үндэсний уралдаанд 5 дахь удаагаа болох гэж байна. Уралдаанд 6-аас 18 насны хүүхэд залуус оролцох боломжтой. Ингийн мэдээллийг дэлгэрүүлэн хүргэе. Монголын балетийн үндэсний уралдаан нь балетаар хичээллэгч хүүхэд залуучуудын ур чадварыг сайжруулах, сурах орчин нөхцөлийг дэмжих, балетийн студ байгууллагуудын болон сурагчдын харилцаа холбоог сайжруулах, гадаад дотоодын тэмцээний уралдаан, сургалтад итгэлэг хөтөлбөрүүдэд хамрагдах боломжийг бий болгох зорилготой зохиогддог. Балетийн үндэсний 5-р уралдаанд улсын хэмжээнд балетаар хичээлж байгаа 6-аас 18 насны сурагч оюутнууд, өөр улсад амьдарч байгаа тохирох насны монгол сурагчид болон Монгол дахь балетийн сургууль, студид балетаар хичээллэгч гадаадын иргэд оролцох боломжтой. Анх Монголд бол балетийн тэмцээ байхгүй. Гэхдээ бол балет сонирхч аяг ихтэй. Ялангуяа залуучууд хүүхдүүдийн дунд энэ бүрхүү одоо тэмцээн бол зайлшгүй байх ёстой. Тэгжээж олон улсын тэмцээнд бид нар амжилт гаргах нь. Тэгжээ цаашлаг одоо Монголын балетийн хүчит бас маш том хөрөнгө нэр орлоо гэж. Анх хийж байхдаа нэг 119 хүүхдүүд орж исэн. Тухайн үед бол би бодож байгаа нэг хамгийн дээд нэг 60-70 хүүхд орох болов гэж хад бол шал өөрөөр хэд ол тоон дээр бол байсан. Чанарын хувьд ч гэсэн бас өндөр чанартай. Тухайн жилд бол шүүгчээр бол хятад улс, Японоос, Японы одоо соки хүчи буюу Японы хамгийн анх одоо комаки балетэд Японд одоо 90 жилийн өмнө үүсгэж хахад тэрний одоо 3-р үеийн цагтлал нь ирж одоо шинэ манай тэмцээний шүүжсэн. За хятадас бол одоо хятадын болон олон улс одоо Азийнхаа юм уу хэмжээнд балетийн холбооны одоо бас гүц цахил хийж байгаа шаудзин гэж бас ирчин гэж бас орж ирсэн гэд ботгоор анх бас нилээн бас дөрөвтэй хин эхэлчихсэн. Тэгээ бидний хэд нэг гараас атал бариас атал гэдэг шиг тэгэл 5-р удаага одоо үргэлжлүүлж байна. Тэгээ жил ирэх тусам ерхэд бол
оролцогчдын тоо маш өндөр болоод оролцогчдын тоо гэхээсээ илүү одоо нэг чанарчж ялангуяа маш өндөр нэг стандарт мэрэгжлийн төвшин рүү их ойртсон тийм бас тэмцээнүүд болж байна гэж бас зохион байгуулагчиуднаас бол харж байгаа. Сонгодог балетийн ганцарчилсан төрөл 9-11, 12-14, 15-18 насны ангиллаар явагдах бол сонгодог балетийн багийн төрөл 6-8, 9-11, 12-14, 15-18 насны ангиллаар болно. Ингэхдээ нэг баг 6-24 гишүүнээс бүрдэх боломжтой. Харин орчин үеийн бүжгийн гоцлол болон багийн төрөлд 15-18 насны хүүхэд залуус оролцсон. Энэ жил илүү одоо нэг илүү чанарыг баримтлах хэрэгтэй гэсэн тийм. Тэгээд дээрэс нь маш өндөр стандартыг бид нар бас барих хэрэгтэй гэсэн үгс харж байгаа. 1 2 3 дугаар түр гэж бий болно. Очоод бид нар 2 түртэйсэн. А энэ жил болохоор яг нь 1-р түр нь болохоор ихний одоо гэдэг нь тасглаар үзээд тэгээд одоо 2-оос болоо соолоо 3-ыгаа олвол тийм. Эцсийн сүүлийн соолоогоор ингээд финалистуудаа шалгуулна гэж. Багийн төрөл, гослол төрөл. За тэгээд яг ижлэхнэр өдөртөө сонгодог болон орчин үеийн бүжгийн бас төрлүүд ингээд тустай бас байна. Тэгээд өнгөрсөн жилүүдээс харж байхад бас манай орон нутгаас дархан эрдэнтдээс бол нэлээд төрхөө дорнод ч юм ингээд дорногоос бас ирчихсэн. А одоо болохоор бас бусуудад бас аймагуудын оролцоол их зүгээр юм уу гэж байл харагдав. Бас энэ дээр бас хотод болж байгаа. Яг энэ бүх одоо юудын бүжгтэй холбоотой ялангуяа балетийн урлагаар хичээлж байгаа группийн хүүхдүүд ч гэдэг нь бүжгийн жүжгүүд хийж болно. Жишээ нь 6-аас 8 нас, 9-11 нас гээд хүүхдүүдийн төрөл төр бол өнөөдөр багаар бас орж байгаа. 15-аас 18 хүртэл байна. А тэн дээр болохоор яг нэг бид нар өөрсдийн соёлыг харуулсан ч юм уу тэдэр хайрцаг, жүжиглэл, тайзэг тэгээд нэг бүжгийн элементүүдээ нэгтгэхэд орж ирэх бол бүрэн боломжтой гэдгийг бас орон нутгийн маань эндээс харуулчих зүгээр. Монголын балетийн үндэсний 5 дугаар уралдааныг Монгол улсын болон олон улсын мэрэгжилтнүүд шүүн явуулна. Уралдааны бүртгэл 3 дугаар сарын 10-ны хүртэл үргэлжлэх бол 3 дугаар сарын 24-ний өдөр эхний шалгаруулалт эхлэнэ. Монголын балетийн хөгжил сангаас зохион байгуулж ирсэн энэ уралдааныг Соёлын яам, Дөөр үжгийн эрдмийн театр олон улсын тэмцээн зохион байгуулах хороо дэмжин ажиллаж байна. Мянган бэрийн аялал нэг алхмаас эхэлдэг гэдэг үгээр нэвтрүүлгээ өндөрлөё. Урлаг дэсэтгүүлтэй хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа.